Та subscribe дарж сувга захиалаарай. Мөн хонхон дээр дарснаар дараагийн шинэ бичлэг ороход танд мэдэгдэх болно. Чихэна. Онгод хөлгөлөгч уран зөгнөлт адал явдалт цохол эм бүгд бүтэн хувилбараар орлоо. Онгодо хөлөглөгч зохиолыг бичсэн орших. Энд дурдахдаж байгаа газрын нэрс, хүмүүс болон шашны нэршлүүд бүгд зохиомол болно. Цаг хугацааг гажуудуулагч манан дундах тосгон. Гурав дугаар хэсэг. 5 жилийн өмнө Маралжингогийн өвөө амьд байсан үе. Тэр үед Маралжинго өвөөтэйгээ хамт Балрод, Бөөгийн биедээ хүчирхэг өвдс шид бүхий онгод буулгах арга барилыг бэлдэж байжээ. Өдөржингө бэлтгэл хийсэн зэвэг цайр, бяцхан удган Маралжинго хоёр нар шингэхийн алдатлал нэг юм амарч урдсныхаа өмнө гал түлэнгэ цайлж байлаа. Маралжинго өвөөгөөсөө өрд нь нүүр тулж бас дарж номхотгож байсан адын амьдтийнхаа тухай ярихыг хүсчээ. Өвөө нь зөндөө олон аймшигын амьдтийн тухай ярихад тэр үед дөнгөж 10 нас хүрч байсан бяцхан удхан Маралжинго ээж. Хэрвээ та тийм амар чөтгөрүүдтэй нүүр тулаад байх юм бол хизээ нэгэн цагт үхэх юм биш үү? Хэмээн асуужээ. Харин зэвэг зайран нэгэнтэй хүн дээр санаа алдаад. Тийм ээ. Овоо нэгэн цагт тэр чөтгөрүүдийн нэгэнд ал уулах байх. Тэр өвхлээч бэ хүлэн зөвшөрсөн. Чээч хүлэн зөвшөөрөх хэрэгтэй. Ойр дотны чинь хүн өөхөж болно гэдгийг өөрийгөө хизээ нэгэн цагт заавал өхнө. Өөрөгдөж үгүй болно гэдгээ хүлэн зөвшөөрөө гэв. Гэхдээ би айгаад байна. Таныг өгчгүй би яах юм бэ? Тангүй би яаж ганцаар амьдрах юм? Төрсөн охинтой гэдгээ мартсан аав байдаг гэдэг миний хувьд огтхон ч үнэмшмээргүй санагдаж байлаа. Хэдий энд 700 жил өнгөрсөн ч гэлээ. Гадны ертөнцид ердөө 7 өдөр өнгөрсөн. Бид хоёр нэг эмнэлгийн өрөөнд хэвтдэг байсан юм л та. Төвнийг тэнд хэвтэж байхад бараг л хэнч эргэж ирдэггүй байсан. Хүн ирдэг байсан ч охин зөвхөн чамайг л хүлээгээд байсан. Охинд ч зөвхөн чийл байсан. Ээжэс нь хойш хайрлаж харж ханддаг хүн нь зөвхөн чи байсан. Чи охиныхоо хувьд бүх амьдрал нь байсан. Одоо ч тийм. Бүхэл амьдрал байсан хүнээ алдах гэдэг жаахан хүүхдэд яаж нөлөөлдгийг мэдэх үү? Ямар өвдөлтгийг мэдэх үү? Би мэднэ. Тийм өвдөлтийг би мэднэ. Харин чи? Би яасан гэж? Саарал гүнж хүсвэл эндээс хинч хизээч явж болно гэсэн. Хэрвээ энэ үнэн бол чи яагаад одоо хүртэл эндээс яваагүй юм? Нэг ч удаа охин дээр очих тухай бодож үзээгүй гэж үү? Гэвэл болд. Эхний 100 жил л тэгээд дараа нь мартаж эхэлсэн. Одоо бол би охиныхоо царайг нь санахгүй байна гэв. За яах вэ? Тийм байдгийн байж. Харин охины чинь ховд тийм биш. Тийм биш гэдгийг чамд хэлсэн. Миний өвөө өгчихсэн болохоор би одоо түүнтэй дахиж хийцээч уулзаж чадхааргүй болсон. Охины чинь ховд одооч боломж байгаа. Биш ээ. Чамд боломж байгаа. Охиныхоо амьдралыг там болгохгүй байх боломж. Тэр чам шиг олон жил наслахгүй. Чи охиныхоо мартах гэж 100 жил зарцуулсан гэлөө. Тэгвэл охин чинь ганцхан олдох амьдралынхаа туршид чамайг мартаж чадахгүй тарчлах болно. Гэхдээ одоо байгаа боломж ашиглаад охиныхоо ганц олдох амьдралыг тэгж өрн таран хийхгүй байх боломж байгаа. Энд байгаа цаарал дээлтэй хүүхэн явахыг хүсэж байгаа эсхийг чинь чамаас асуугараа гэсэн. Тэгэд чи зөвшөөрвөл чамайг авч явж болно гэсэн. Надтай хамт эндээс явахыг зөвшөөрч байна уу? Чи мартсан байж болох ч одоо хүртэл аав хивээр шүү. Охин чинь чамгүйгээр яаж амьдрах юм бэ? Харин болдоо нэгэнтэй зөөлөхнөр санаа алдаад. Уучлаарай. Явж чадахгүй нэ гэх энтер. Энэ үед л миний төвчээрийн эцсийн утас тасарч байлаа. Яагаад? Би энэ ертөнцийн үлдмээр байна. Хариуцлага хүлээхгүй, зовж шаналхгүй, үхэхгүй. Хэдий тэр миний охин байж болох ч эцсийн эцэст түүний амьдрал түүнийх, миний амьдрал минийх.
хоорондоо ямар ч хамааралгүй. Тэр охины яах нь надад хамаагүй. Үлдсэн амьдралаа зовж өнгөрөх хэсэг нь өөр ихэн сонголт гэх энэ төр. Үнэн дээр хүлэн зөвшөөрч чадахгүй нэ. Тэгтэл миний дотроос ах хаадал өнөх хилэгнэгчийн хоолой сонсогдож. Чи хүлэн зөвшөөрч чадахгүй байна тийм үү? Тэгвэл хүч хэрэгэл. Заримдаа хүч хэрэглэхээс өөр аргагүй үе байдаг. Гэхдээ тэрэ түүний ээж зүв гэж би бодож байна. Яг энэ мөчид миний төвчээрийн эцсийн уцуст тасарч уур хилэн минь буцлаа тэр. Өөрийн ирэхгүй хамаг өвдөст хүч минь буцлаж биеэр минь мөнхөх тэнгэрийн аянг бүрхэн. Тэгвэл би эднээс нёгийг нь алчхад л болох юм биш үү? Чиний цаг хугацааг удирдах чадвар үхсэн хүнийг амьлуулдаг байсан бол чи аавыгаа амьлуулчих байсан биз дээ. Гэж хэлээд би шууд л тэнд байсан хүмүүсийг бүгдийг нь нэгэн зэрэг мөнхөх тэнгэрийн аянгаар нэрглээ. Тэгтэл миний мөнхөх тэнгэрийн аянг яг хүмүүс рүү хүрэхээс наан зогсчихон дэрэ. Зогсох гэхээсээ илүү зогссон мэт удааширсан гэвэл үнэн дөртөх байх. Яг л удаашируулсан бичлэг шиг. Би алмаарсан чихтээ саарал гүнж рүү харвал тэрээр инэмсэглэв. Чиж боцсноос харгас бяцхан охин юм гэж. Бусдад туслахын тулд биш, зөвхөн өөрийнхөө хүсснийг авахын тулд л чи ийм зүйл хийдэг юм байна. Зүгээр л сэтгэл хөдлөлөөр бүхнийг шийдэж байна. Гэвэл би алмаарсаар. Цаглагааны хурд чинь гэрлийн хурдтай бараг дүйцэхгүй шүү дээ. Яаж ингэж чадва? Гэвэл саарал гүнж. Би чамд хэлсэн байха. Энэ дотор би цаг хугацаа хүсснээр өдөрдөж чадна. Харин огторгүй бүх хийл зүйлд цаг хугацаа нөлөөлж байдаг. Энд л байсан цагт чи намайг хизээж дийлэхгүй охин минь. Гээд саарал гүнж алгаа ташлаа. Тэгтэл энэ үед гэнэтхэн нүд харанхуйлах шиг болж эргээд нэвэл би анх тосгоныг олж харахтаа зогсож байсан газартаа очихсан байх. Би нэгэн хачирхалтай хүн чулууны дэргэд зогсож байна. Тун удалгүй хажуугаар минь нэг үхэр сүрэг зөрөөд өнгөрлөө. Яаж энд ирчихвэ химээн бодсон ч ардаас эмэгтэй хүний. Хүний гэрт хулгайгаар орох ч сайхан зүйл биш шүү. Ялангуяа чамайг энд байлгахыг хүсэхгүй байна гэл. Эргэн харвал өнөөх саарл дээлтэй эмэгтэй байна. Саарл гүнж юу болоод байгааг ч ойлгоогүй би. Төрөхөн л би чамтай хамт тосгоны ойдлын газарт байж байсан. Чи намайг яачих вэ? Хэмээн асуул. Саарл гүнж инээн цэглэж. Чамд би дахиад хэлье. Энэ дотор би цаг хугацаа хүсснээр өдөрдөж чаддаг. Хэмээн хэллээ. Миний төвчээр барагдаж уур хиллэн минь хөдлөн дөөн рүү ахин аянгаар довтлоо. Тэгтэл саарл гүнж асар хурдтай хөдлөж цаглагаанаас минь болтчих. Тэгэхэр нь хөх чоны онгодыг дуудаж хүн чон болон ховроод саарл гүнж рүү дайрл. Хүн чоны дөрд ховлсон учир миний хариу үйлдэл үзүүлэх чадвар хэдэн 10 дахин сайжирч хөдөлгөө маань хэдэн 10 дахин хурдсан. Гэсэн ч би түнд огтхон ч хүрч чадахгүй бай. Хэчнээ хурдтай хөдөлж дайрсан ч бүр тосгоныг тойруулан элдэж хөөсөн ч миний хүн чоны хурц хомснууд түнд ойртож чадахгүй бай. Учир нь тэр хэтэрхий хурдан байна. Яг л флаш шиг. Нэг харахад уулан дээр, нэг харахад тэнгэрийн хаянд. Учиргүй ядарсан би эргэн хүн төрхөндөө хоблоод. Чи дахиад нэг чадвартай юм уу? Хэмээн асуувал саарл гүнж. Үгүй дээ. Зүгээр л цаг хугацааг удирдах чадвараа өөр дээр ашигласан юм. Үнэн дээ миний хөдөлгөөн энгийн хүнийхээс ялгархааргүй байгаа. Харин би зүгээр л хурдлуулчихсан хэрэг. Яг л бичлэг хурдлуулж байгаа шиг. Гээд саарл гүнж алгаа ташлаа. Тэгтэл энэ үед гинэтхэн нүд маань харанхуйлах шиг болж эргээд нүдээ нээгээд харвал би ах хаадал нөгөө газраа тосгоны гаднаас нь хараад нэгэн хачирхалтай хүн чулууны дэргэд зогсож байва. Тун удалгүй хажуугаар минь нэг үхэр сүрэг зөрөөд өнгөрлөө. Дөнгөж саяхан хөх чоныг онгодын хүчээр хүн чон болж хувраад хамаг өвдөст хүчээ барчихсан байсан ч одоо огтхон ч ядарлгүйгээр яг тэр газар та зогсож байна. Ийм бодо зогсож байтал ардаас эмэгтэй хүний. Хүний гэрт хулгайгаар орох ч сайхан зүйл биш шүү.
ялангуяа чамайг энд байлгахыг хүсэхгүй байна гэлээ. Эргэн харав. Өнөөх саарл дээлтэй эмэгтэй байна. Саарл гүнж. Би залхаж гүйцэн. Юу болоод байгааг ойлгохгүй юм. Гэвч энэ бүхэн өвцөлт хүчээр л би болж байгаа зүйл. Тиймээс би энд байгаа чиний бүх өвцөлт хүчийг үгүй хийх болно. Гээд ямар ч эргэлзээгүй ахин түүн рүү давталж. Энэ удаа нэг дор гаргаж чадах өвцөлт хүчээр бүхэл тосгоныг устгахаар том дайралт хийхээр шийдэж хоёр гартаа цагаан өнгөт цахилгаан бөмбөлөг үүсгэн хүчээ хоригдлуулж эхэлсэн бөгөөд энэ үед саарл гүнж намайг зүгээр л хараа зогссоор байсан бөгөөд миний шар хөтлөж миний бид асрыг хүч хоригдлагдж байна. Харин чи миний дайралтыг хүлэн зогссоор байдаг хэтэрхий бардан байгаа биш үү? Хэмээн асуувал саарл гүнж. Тийм ээ. Чамд хүч хоригдлагдж байна. Харин бид чин даралт ирсээр байдаг. Бүр чамайг алчгаж чадхаар их даралт ирсээр байдаг. Хэтэрхий амнасандаа хайргүй байгаа юм биш үү? Юуны төлөө ингэж байгаа юм? Гэж асуулаа. Надад хариулах үг олцсонгүй. Энэ үед түүний хэлснээр яа харахгүй асар их даралт бид минь ирж нүд хамар чих амнаас цус гарч эхэлсэн байна. Бэ. Ийм зүйлийн төлөө л надад энэ хүч оршиж байгаа. Чиний энэ цаг хугацааны хүч эцсийн эцэст өвдөлт хүч нийл үр дүн биз дээ. Ингээд энэ хараал эдсэн тосхонтойгоо хамт устж алга бол. Хэмээн хашгираад хүч асуулла. Хоёр гарын минь хооронд байсан бөмбөлгнөөс асар их аянгийн хүч эргэн тойрны бүх зүйлсийг устгаж эхэллээ. Дараа нь бодож байснаар минч болж аянгийн хүч маань тэнд модод болон амьдтыг бүр тосгоны иргэд хүртэл хүрэхэд тэнд байсан амьд биетүүд цахилгаан цохиулан үхэхийн оронд бэйнээс нь цагаан өнгийн гэрэл сацран гаран агаар замхран алга болж байв. Тэгээд сонин үзэгдэл болж бэйнээс цагаан гэрэл гарсны дараа модод харлан унаж амьтд болон хүмүүс тэр дороо хөгширч удалгүй нэг нэгээр үхэж эхлэв. Саарл гүнжийн цаг хугацааг өдөрдох өвдөс чид үгүй болж байна. Миний хүч түүнд нөлөөлж байна. Энэ бүхнийг харсан саарл гүнжийн царай хувхацаач. Чиний биенээс гарч байгаа аянгийн хүч үнэхээр онцгой юм аа гэснээ мушин инээмсэглэж. Гэвч би дахиад л нэг хариултаа хэлье. Маш тодорхойгоор. Энд би цаг хугацааг хүлснээрээ өдөрдөж чадна гэлээ. Тэгээд саарл гүнж яг энэ үгээ хэлснийхэн дараа бэйнээс насар их саарл манан өтгөрөн гарч ирээд эргэн тойрноо тэр чигт нь бүрхэж эхлэхэд гэнэтхэн бүх зүйл ухарч эхлэхэн дээрээ. Яг л ухраасан бичлэг шиг. Сүйтгэгдсэн бүх зүйлс эргэн хэвэндээ орч миний биеэс гарсан өвдөст аянгийн хүч эргэн бэйдмэн шингэхэн дээр. Дараа нь тэр алгаа ташлаа. Тэгтэл энэ үед гэнэтхэн нүд маань харанхуйлах шиг болж нүдэ нээгээд харвал би ахиад л нөгөө газраа тосгоныг гаднаас нь хараад нэгэн хачирхалтай хүн чулууны дэргэд зогсож байна. Тун одолгүй хажуугаар минь нэг үхэр сүрэг зөрөөд өнгөрлөө. Дөнгөж сайхан хөгч хонын онгодын хүчээр хүн чон болж хувраад хамаг өвдөст хүчээ барчсан байсан ч одоо огтхон ч ядарлгүйгээр яг тэр газартаа зогсож байна. Ийм бодо зогсож байтал ардаас эмэгтэй хүний. Хүний гэрт хулгайгаар орох нь сайхан зүйл биш шүү. Ялангуяа чамайг энд байлгахыг хүсэхгүй байна гэлээ. Эргэн харав. Өнөөх саарл дээлтэй эмэгтэй байна. Саарл гүнж. Одоо л надад юу тохиолдоод байгааг ойлголоо. Ерөнхийдөө болдоо бид хоёрт яг ижилхэн зүйл тохиолдож байна. Болдоо энэ тамгалагдсан бүс буюу гүнжийн хөндөд орж ирээд саарл гүнжтэй ахин таарад байсны учир бензин нь дуусч өөрөө ч ядарахгүй байсны учир бүх зүйл яг адилхан давтагдаад байсны учир саарл гүнж ердөө л болдоогийн хувьд цаг хугацааг өөрийнх нь тамгалагдсан бүс рүү орж ирсэн цагаас дахин эхлүүлээд байж яг л бичлэг дахин эхлүүлж байгаа юм шиг. Яг л Happy Death Day кинон дээр гардаг шиг л. Тэр кинон дээрх гол дүрийн охин яг энэ өдрөө яг нэг өдөртэй гацдаг аа. Учир нь тэр өдөр бол түүний үхэх ёстой өдөр. Тэр өдөр нь түүний төрсөн өдөр бөгөөд өдрийн төгсгөлд тэр үхдэг. Тэгээд яг үхэх үедээ төрсөн өдрийнхөө өглөө ахин сэрдэг. Үхэх бүрдээ ахин дахин тэр өдрөө сэрээд л байдаг. Тэр үед болтоод яг тийм зүйл тохиолдсон. Одоо харин надад тийм зүйл тохиолдож байна.
Саарал гүнж ердөө алгаа ташаад л өдрийг эхнээс нь эхлүүлж байна. Тэгэхээр энэ бүхэн саарал гүнжийг ялах хүртэл үргэлжлэхний. Төвний цаг хугацааг өдөрдох чадвар хэтэрхий хүчтэй юм. Яалтчгүй тэр миний амьдралдаа тулалдаж байсан хамгийн хүчрэхэг дайсан байна. Надад түүний эсрэг бүр ямар ч боломж алахгүй. Би түүний хизээч дийлэхгүй юм байна. Тэгвэл хэлэгнэгчийг ахиад суллаад үзье. Өөр арга алга. Би энэ 12 дахь хэсгийг эзэлвэл эзлэн л биз. Би заавал тэр охины аавыг авчрах болно. Ингээд би хингэргээ ахин гаргаж ирээд хэлэгнэгчийн сахиусыг дуудаж би минь өхлөө. Маралчин гоо суугаад хөдөлгөөнгүй болсноо удалгүй. Жаахан охины турхан биен хормын дотор л аимшигтай чөтгөрийн бузар мах бод болон хувирв. Биег нь тэр чихтэй хүчрэхэг хар өнгийн аянга бүрхэн авч үсэн цагаарч уртаас урт болон ургав. Илүү аимшигтай хувирл нь яг магнаныхан дээр гуравдагч мэлми нээгдэж толгоо дээр нь хоёр улаан эвэр ургаж биеийнхэн зарим арсыг луугийн хайрс маягийн зүйл бүрхэн авав. Саарал гүнж нүдэн дээр нь тэр жаахан охиныг аимшигтай муу ёрын бит болон ховрохт нь жаахан гайхаж. Хөөх, шин зүйл байна шүү. Гэвэл маралжингогийн биеийг эзэмтсэн хэлэгнэгч тэнгэр. Сая, маралжингогийн дотроос би бүх тулааныг ажиглалаа. Тэгээд чиний тухай мэдэхгүй ч гэсэн гарцаагүй бурхны төвшний хүчрэхэг оршихуй гэдгийг ч нь мэдл. Тийм болохоор зогтмар санагдаж байна гэж гэл. Энэ үед тэсүүр хүчрэхэг дайсантай нүүр тулсан гэдгээ ойлгосон саарл гүнжийн хөмсг зангирч. Тэгвэл зогтж үз гэв. Данч мамайг дуудах бүрт нь устдаг гэсэн байсныг устгахаас өр аргагүй. Тэгжил байжил намайг дахин дуудна шүү дээ. Учир нь би энэ охины биед орох бүр хий мах бод буюу оршихуйнхан нэг хэсгийг нь эзлэн авч байгаа. Тэгсэр хизээ нэг цагт эрх чөлөөнд хүрч мөнх тэнгэрийг устган дээд тэнгэрийн орны хаан ширээг авах болно. Яагаад энэ бүхнийг яриад байгаа юм? Учир нь би чамайг устгах хэмжээний асар их хүчийг цуглуулж байсан. Ер нь бол энэ бөмбөлгийг. Гэж хэлэгнэгч тэнгэр гараа өргөмөгц яг дээр нь хар өнгөт аянгаар бүрхэгдсэн асар том бөмбөлг үүсч. Энэ бол мөнх тэнгэртэй дахиж тулбал түүн дээр ашиглахаар бэлдсэн хамгийн хүчрэхэг обдист хүчний арга барьлаа чам дээр турших болно. Тэр болдоо гих балчраас бусд нь бүгд үгүй болох болно. Гэвэл саарл гүнж. Нэг иймэрхүү аргыг сайны охин туршчихсан шүү дээ гэл. Харин хилэгнэгч тэнгэр мушийн инээмсэглэж. Үнэн дээ тэр зөв сэтгэсэн. Төвний аянгын хүч ямар ч обдист хүчийг үгүй хийх чадлтай. Тиймээс тэр охин энэ бүхнийг зогсоохын тулд тэнд байгаа обдист хүчийг устгахаар шийдсэн. Баанч хүч нь хүрээгүй. Тэгээд миний хүч хүрнэ гэж бодсон биз. Харин би чи бид хоёрыг ярьж байхад хүртэл илүү хүч хоримтлагдсаар байгаа. Энэ бөмбөлгөнд яг одоо тэр охины ашигласнаас хэдэн 10 дахин илүү их хүч байгаа. Би одоо хүртэл дэмий зүйл чалчин цаг хожиж байх хооронд улам их хүч нэмэгдсээр байна. Хэмээн ярьж байх үед хэлэгнэгч тэнгэрийн нүд ам чих гээд бүх нүх сүвнээс нь цус гарч. Гэвч одоо хангалттай гэж бодож байна. Зогсоох гээд, ухраах гээд, эсвэл дахин эхлүүлэх гээд л үсттэй. Гээд уулус дөргтөл. Тэнгэрийн гэсгэл. Хэмээн хашгирахад хараа инган бөмбөлөг тэр дороо дэлбэрлээ.
Үнэхээр хүчрэхэг, үнэхээр аимшигтай дэлбэрэлт болж тамглагдсан газарт байсан бүх зүйлс хүнтэйг хаша байшинтайгаа газар шороотойгоо тэр чигтээ үнс чандруу болон ховрхон тэр. Энэ үед саарал гүнж өрдийнх шиг зүгээр инээмсэглэж зогссэнгүй. Бэйнээс насар их саарал манан сууглан гарч ирээд манан дундах тосгоныг устгаж буй асар их харийн хүчийг арагшин түрхэд устгагдсан бүх зүйл буцаж хэвийн байранд орж байва. Гэвч хараахан бүгдийг нь буцаач чадсангүй. Тэр хоёрын хүч тэнцэж байна. Үгүй ээ. Бүр тэнцгээс ч илүү юм болж байна. Хилэгнэгчийн хүч саарал гүнжийн хүчийг дарангуйлж цааш нь түрч байл. Хилэгнэгч тэнгэр албаар баха хангаж буй мэт. Яасан? Маржингоогоор цугаагаа гаргаж байсан шиг ахиад бүхнийг эхлүүлэлтэй. Тэгтэл саарал гүнж гэнэтхэн мушин инээмсэглэж. Чи хөсч байгаа бол хэмээн хэлснээ алгаа ташхан дэр. Тэгтэл энэ үед гэнэтхэн нүд маань харанхуйлах шиг болж нүдэ нээгээд харвал би ахиад л нөгөө газраа тосхны гаднаас нь хараад нэгэн хачирхалтай хүн чулууны дэргэд зогсож байв. Тун удалгүй хажуугаар мань нэг үхэр сөрөг зөрөөд өнгөрлөө. Юу болоод өнгөрснийг ч мэдэхгүй алмаарад зогсож байтал ардаас эмхтэй хүний. Хүний гэрт хулгайгаар орохч нь сайхан зүйл биш шүү. Ялангуяа чамайг энд байлгахыг хүсэхгүй байна гэлээ. Эргэн харав. Өнөөх саарал дээлтэй эмхтэй байна. Саарал гүнч. Тэр инээмсэглэн. Саяны чиний дотроосаа гаргаж ирсэн орш хуйч. Тун айхтар амтан байна лээ шүү. Тэнгэрийн гэсгээл гэж орлоод л бүхэл тосгоныг надтай хамт юу ч үгүй болтол нь устгачихсан шүү. Гэхдээ чамд би сүүлчийн удаа хэлж байгаа гэж найдаж байна. Энд би цаг хугацааг хүснээрээ удирдах чадна. Ойлгосон уу? Хүснээрээ удирдах чадна гэлээ. Харин би одоо л ойлгов. Надад түүнийг ялах найдвар анхнаасаа л байхгүй бич. Happy Death Day киноны эхний анги дээр алуурчныг алснаар өдөр нь дахин эхлэхэ болдог. Хоёрдугаар анги дээр өдрийг дахин эхлүүлээд байгаа төхөөрөмжийг засаад амар сайхан даан жаргадаг. Энд бол тийм биш ажээ. Тэр хүссэн үедээ намайг дахин манан дундах тосгонд орж ирсэн мөч рүү аваачиж үйл явдлыг дахиад эхнээс нь эхлүүлж чадна. Хэлэгнэгч тэнгэрийн хамгийн хүчрэхэг өвдөлт хүчний арга барил болох тэнгэрийн гисгэл бол бүтэн сарын ихч устгаж чадхаар аимшигтай бас хүчрэхэг арга барилаа. Тэгтэл саарал гүнж юуч болоогүй юм шиг өдрийг дахиад л эхнээс нь эхлүүлчихлээ. Ийм хүчрэхэг оршихыг яаж ялах юм бэ?